Сайн байцгаана үзэгчдээ, цаг үеийн үзэл бодлын нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийнхөө зочны хооморт бид Автотээврийн Үндэсний ТӨВ төрийн өмчит үйлдвэрийн газрын захирал Б.Гүрсоронзон гурж ирүүлээд байгаа. Танд орой минь хүргэе. За баярлалаа үзэгчдээ их орой минь хүргэе. За тэгэхээр Автотээврийн Үндэсний ТӨВ бол одоо 1925 онд анх одоо энэ байгууллага өдгөө үе таалгаа нээжсэн гэж хэлж болно тийм ээ. Тэгэхээр өнөөдрийг хүртэл бол 15 удаа юу гэдгийг нэршилгээнээс өгсүүлээд бүтэц үйл ажиллагаа статус нь ч гэсэн ингээд шинжлэгдэж өөрчлөгдсөөр байгаа л өнөөдөр бол Автотээврийн Үндэсний ТӨВ төрийн өмчит үйлдвэрийн газар болж одоо ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Та бол одоо энэ байгууллагыг бас удирдаад 1 жил гарангийн нүүр үзэж явах шиг байна. Өөрөө бол бас хилцээний дараагаас нэхлээ явсан тийм ээ. Тэгэхээр яхаарахгүй Автотээврийн салбар гэдэг бол өөрөө маш том салбар. Бодлогын хэмжээний үйл ажиллагааг бол танаа ТӨВ бас ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр яг одоо ажил ямар хэмжээнд явж байна? Хичнээн одоо бүтээсэн ямар байдлаар үйл ажиллагаагаа гол одоо чиглэлүүдийн талаар тайлбарлаж хүрэхгүй юу? За өнөөдөр Автотээврийн салбар үүсэж өгчсний 95 жилийн бол энэ жил бол тохиож байгаа. За бол олон нэршлиг одоо сольж өнөөдөр Автотээврийн Үндэсний ТӨВ гээд 21 аймаг замын өвд мөн одоо цогцчихъя. Гэсэн одоо 23 салбартаа Улаанбаатар хотын одоо 5 төв 8 хэлц салбартуудтай ийм үйл ажиллагаагаа явуулж байгаа. Улсын хэмжээнд 800 орчим одоо албаагчтайгаар энэ зам тээврийн одоо зохицуул зохион байгуулалт одоо төрөөс гаргаж байгаа бодлого шийдвэрийг хэрэгжүүлж ингэж үйл ажиллагаа явуулж байгаа ийм байгууллага байгаа. Тэгэхээр иргэд маань бол мэдэндээ ерөнхийдөө Автотээврийн Үндэсний ТӨВ гэдэг байгууллага бол Монгол улсын хэмжээнд одоо хөдөлгөөнд оролцож байгаа бараг сая гаруй тээврийн эрсэл байгаад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ их тээврийн урсгалын бүхий л зохицуулалт одоо онцлогооноос өсвөлээл тэр одоо дугаар олголтоос өсвөлээ техникийн аюулгүй байдал гээд энэ бүх ажил бол танаатай хамааралтай байгаа шүү дээ. Тэгэхээр 19 оныг бол танах тээврийн ухаалаг системийг хөгжүүлэх жил болгон зарласан билээ. Яг энэ хүрээндээ бас хийсэн хамгийн дөрвтэй хүмүүс одоо эргээгээд ийм үр дүн гарсан гэд хэлчихээр ажлууд нь юу вэ? За 2019 оныг бол тээврийн ухаалаг жил болгож зарласан маань бол ерөнхийдөө бол энэ програмчлах одоо захимжуулах энэ үйл ажиллагаа одоо иргэдэд энэ захимжуулах үйл ажиллагаа үйлчлэгээ ойртуулах зорилгоор энэ тээврийн ухаалаг системийг хөгжүүлэх жил болгон зарласан байна. За энэ хүрээндээ мэдээж хэрэг энэ тээврийн хэрэгслийн энэ бүртгэж байгаа энэ програм мөн энэ техникийн хяналтын үзлэгийг хийж байгаа энэ програм болон мөн одоо энэ улсын дугаар олгох энэ үйл явцаа бол бүгдийг нь програмчилж өгсөн байгаа. За мөн одоо энэ улс хоорондын ачаа тээврийг одоо зохицуулж байгаа энэ бүх системээ бүрэн өөрчилж мөн одоо энэ тээврийн нэгдсэн системийг одоо туршиж мөн хэрэгжүүлээд энэ нь одоо аж ахуйн нэгж болон иргэдэд нэлээдгүй одоо бас цаашаалыг хүртсэн ийм үйлчлэгээ болсон байна. Нилээ одоо цахимжсан нэг цонхны гэж ярьдаг тийм ээ, бид ер нь бол чирэгдлийг нилээ багасгасан ийм үйл ажиллагаанууд хийгдсэн гэж ойлгож болох уу? За ер нь бол энэ төлбөр тооцоотой холбоотой асуудал ер нь аль болохоор бид нар энэ төлбөр тооцоог одоо яаж одоо илүү хялбар хурдан шуурхай болохгүй. За мөн одоо энэ цаасыг яаж багасгах вэ? Иргэдэд одоо энэ хүндрэл чирэгдэл учруулад байгаа иргэдээс ирж байгаа энэ гомдол хүсэлтүүдийг яаж одоо хэлбэршүүлэх вэ гэдэг чиглэл рүү иргэдээс нэлээдгүй саналууд авсан. За эднийхээ үндсэн дээр бол нэлээд одоо иргэдтэй ойртсон, иргэдийн ойлгохгүй байгаа, ойлгомжгүй байгаа юмнууд руу нэлээдгүй одоо анхаарлаа хандуулж энэ одоо үйлчлэгээ тал руугаа нэлээд одоо иргэдтэй ойртуулж өгсөн байна. За тэгэхээр 2020 он гараад одоо 3 сар эхний улирал бараг ингээд дуусгаа явж байна. Тэгэхээр энэ оныг ер нь ямар жил болгон зарласан одоо энэ аюулгүй тээврийн жил байлгыг гэж одоо тогтсон юм шиг байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хүрээндээ бас хийгээд ихэлсэн ажлууд нь юу байж болох вэ? За энэ оныг бол энэ аюулгүй тээврийн жил болгосон шалтгаан нь бол энэ одоо зам тээврийн хөгжлийн яамтайгаа уялдсан байгаа. Зам тээврийн хөгжлийн яам маань бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах ийм жил болгон зарласан байгаа юм. Тэгээ энтэйгээ уялдуулаад энэ одоо ачаа тээвэрлж байгаа, мөн одоо зорчигч тээвэрлэж байгаа аж ахуйн нэгжүүдийнхаа одоо удирдлага багийг мөн одоо тэнд ажиллаж байгаа одоо мэрэгчлэлтэн жолооч нар маань энэ тээврийн аюулгүй байдал нь ямар байдгийг за мөн одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг ер нь яаж хангах ёстой юм бэ? Ер нь энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг
хангаснараа яах ёстой юм бэ? За зайлшгүй нөгөө одоо энэ тээвэр хийж байгаа аж ахуйн нэгж маань зайлшгүй энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо тээврийн аюулгүй байдлыг хангах одоо мэрэгчлэлтэн зайлшгүй энэ ажилтнтай байх ёстой. Мэдээж эерэг одоо биеийн эрүүл мэндийг нь үзэх. За мөн одоо тээврийн техникийн бүрэн бүтэн байдлыг нь хангах гэдэг энэ хөдөлмөрийн аюулгүй байдал чиглэл рүүгээ хангасан учраас ийм жил болгон зарласан юм. Энэ чиглэл рүүгээ манай байгууллага мөн одоо энэ нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны харьяа одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвтэй хамтарч мөн одоо сургалтуудыг нэлээдгүй оруулж өгөхөөр ингэж одоо төлөвлөд ажиллаж байгаа. Та түрүү хэлсэн тээврийн одоо ухаалаг системийг хөгжүүлэх жил болгосон гэсэн шүү дээ 19 оног. Тэгэхээр та бид хоёрын өмнө номерууд байна л да. Энэ номерыг хоёулаа үзэгчтэй харуулад магадгүй би ч гэсэн гудамж талбайд бүх хүн л мэдж байгаа шар өнгөтэй, ногоон өнгөтэй ийм номертой машинууд хөдөлгөөнд оролцоод эхэлсэн. Тэгэхээр эдний одоо ялгаа заагийг та бас үзэгчд тайлбарлаж өгөөч. За энэ ногоон дэвсгэртэй дугаар буюу энэ бол одоо энэ эко тээврийн хэрэгсэл буюу одоо 100% одоо цахилгаанаар явдаг, цэнэглээ явдаг ийм тээврийн хэрэгсэлд олгодог дугаар байгаа. Өнөөдрийн байдлаар бол улсын хэмжээнд энийг бол 77 тээврийн цахилгаан тээврийн хэрэгсэлд олгогдсон байж байгаа. 77. Тий. 77 цахилгаан тээврийн хэрэгсэлд энэ маань бол одоо бас давуу талтай одоо энэ албан татварын татвар болон энэ нөгөө дугаараа язгаарлалтанд орохгүй юм уу одоо нөгөө агаар бохирдуулсан одоо зам ашигласны татвар төлбөр хураамжин дээр нэлээдгүй хөнгөлөлтөө байгаа. Тийм учраас бол иргэд бол энэ эко дугаар машиныг нэлээдгүй одоо сонгож энд одоо бас нэг жоохон дасал болж байгаа. За дараагийн нэг дугаар маань бол энэ шар дэвсгэр байгаа. За шар дэвсгэр бол энэ нийтийн тээвэр. Нийтийн тээвэр маань бол энэ одоо стандартаараа одоо энэ такси мөн одоо том оврын автобус байгаа. За өнөөдрийн байдлаар 1022 тээврийн хэрэгсэл маань бол энэ яг одоо нийтийн тээврийн стандартын дагуу энэ шар дэвсгэртэй дугаарыг аваад мөн одоо ингэ стандартын шаардлага хангасан одоо симфортой станцтай хаяг булгаанаас ийм таксинууд мөн ийм шар дэвсгэртэй дугаарыг ашиглаад одоо замын хөдөлгөөнд оролцоо явж байгаа. Манай микронуудад байгаа юм. Микронуудад бол дугаар байхгүй. Тий. Өгөхгүй цаашдаа ч. Өгөхгүй тий. За. За дараагийнх нь стандарт маань энэ хар дэвсгэртэй болж гисэн байгаа. За энэ хар дэвсгэртэй дугаар маань бол энэ технологийн тээврийн хэрэгсэлд болгож байгаа. За энэ маань юу гэхээр одоо хүнт даацын тээврийн хэрэгсэл 44 тонноос дээш буюу одоо хүнт даацын тээврийн хэрэгсэл маань энэ одоо тусгай замаар тээврийн хэрэгсэл тусгай замаар одоо тээвэр хийх тээврийн хэрэгслүүд маань одоо ийм хар дэвсгэртэй байхнаа. Тэгэхээр энэ хар дэвсгэртэй тээврийн хэрэгсэл маань бол одоо нийтийн эзэмшлийн зан талбай бол явахгүй одоо зөвхөн тусгай замаар хүнт даацын тээврийн хэрэгслүүд маань ийм хар дэвсгэртэй. Тэгээ өнөөдрийн байдлаар одоо 2200 орчим тээврийн хэрэгсэл маань бол энэ хар дугаартай байгаа юу тий? Тэг авсан байгаа. За тэгэхээр үзэгчид бол энийг нь ялгаа зааг нь бол тэгж ойлгох хэрэгтэй байна тийм ээ. За хоёулаа энэ хот орны нийтийн тээвэр гэсэн энэ үзүүлэн дээр бас тайлбарлаад яриа. Одоо энэ нийтийн тээвэр танах ч улс болон хот орны тээвэр үйлчилгээг бас хариуцж байгаа. Тэгэхээр одоо 1000 гаруй энэ тээврийн хэрэгсэл явж гин гэж байгаа. Өнгөрсөн хугацаанд бол сэтгэл эмзэглүүлсэн тээврийн хэрэгслийн техникийн аюулгүй байдал хангаагүй ч байдаг юм уу? Эсвэл тухайн жолоочийн хариуцлагын асуудал ч яригдж байсан. Тэгэхээр энэ хоёр нь хот орны тээврийн зохицуулалт өнөөдөр яг ямар байдлаар хийгдэж байна? Магадгүй одоо та бүхэн ч гэсэн масктай сууж байгаа энэ коронавирусын одоо дэгдэлттэй холбоотой тийм ээ энэ тархалттай холбоотойгоор бас авч байгаа арга хэмжээнүүд нь юу вэ? За өнөөдрийн байдлаар нэг 64 аж ахуйн нэгжийн одоо 1000 орчим тээврийн хэрэгсэл маань энэ хот хоорондын болон улс хоорондын чиглэлд бол одоо зорчигч тээвэрлж байгаа. За яг энэ өнөөдрийн байдлаар бол энэ коронавирусын дэгдэлттэй үед бол энэ манай одоо тээвэр зохицуулагч улсын байцаагч нар маань бол одоо иргэд зорчигчдыг одоо халууныг нь үзэж гарыг нь ариутгаж ингэж одоо тээвэрлэлтэн дээр нь гүйцэтгэхэд одоо бүх постууд дээр хяналт тавьж ингэж ажиллаж байгаа. За. Та техникийн аюулгүй байдал талаас нь яриач 1000 гаруй техник одоо ажиллаж штэ энэ тийм ээ хүн жолоодж байгаа. Тэгэхээр энэ одоо техникийн аюулгүй байдал одоо манайх чи ингэж ярьдэн штэ одоо хүмүүсийн дунд нэг юм яриад энэ одоо нийтийн тээвэрт явж байгаа энэ автобуснууд хугацаа дууссан автобус оруулж ирдгийн гинлээч гэдэг юм уу тийм ээ нэг ийм бас сөрөг одоо ойлголт байдаг. Тэгэхээр энэ дээр та салбаасаар хариултахгүй юу?
За мэдээж хэрэг 1000 орчим тээврийн хэрэгсэл байгаа. Одоо дийлэнх нь бол одоо бүгд найрамдах Солонгос улсаас орж ирж байгаа. Одоо Kia-гийн, Hyundai-гийн ийм автобуснууд байгаа. За энийг бол одоо хувийн аж ахуй нэгжүүд болон иргэд голцоо дийлэнх нь оруулж ирж байгаа. Тэгэд энэ хил гайлаар орж ирсний дараа энэ техникийн бүрэн бүтээн байдлыг нь шалгаад ингээд улсын дугаар гэрчлэгийг нь олгоод ингээд тээвэрлэлтэнд гаргаж байгаа. За мэдээж хэрэг энэ татвараа төлөөд анх ороод ирсэн машиныг бид нэр бол зохицуултгүйгээр бол оншилт гэж юм уу техникийн халтыг нь бол ингээд одоо үзчихсэн. Одоо өнөөдөр байдлаар энэ элчин сайдын ямаараа дамжуулаад мөн одоо энэ Солонгосын Kia-гийн үйлдвэртэй бид нар холбогдоод байна л да. Тэгээ энэ үйлдвэрлэгчээс нь лавлгаануудыг нь аваад за энэ хэдэн онд хизээ үйлдвэрлсэн ямар гарал үүсэл ямар түүхтэй энэ автобус юм бэ? Ямар компанид явж исэн юм бэ? Ямар эвдрэлтэй ямар одоо славаар гаргаж исэн автобус юм бэ гэсэн ийм түүх лавлгаануудыг нь бид нар энэ Kia-гийн үйлдвэрээс бол одоо авж ингэжиж одоо техникийнхаа хяналтын үзлэгээр энийг олж илрүүлж ингэснийхаа дараагаар бол энэ улсын дугаар гэрчлэгийг нь олгож энэ замын хөдөлгөөнд нь оролцуулах ийм зохицуултыг бид нар одоо Солонгосын талтай арай судалгааны ажлуудаа хийгээ явж байгаа. Би бас сонсч байсан л да Автотээврийн үндэсний төвөөс одоо энэ GPS-ээр нь 24 цагийн юм хяналт тавьдаг бас мэдээлэл юм авдаг юм лавлах ажиллаж байгаа гэж тийм ээ. Тэгэхээр энэ лавлахын үйл ажиллагаа ер нь хэр үр дүнтэй байна? Олон нийтээс хэр одоо үнэн бодит мэдээлэл ирдэг. Мэдээллийн одоо шугамар одоо тухайн асуудал дээр хэрэг явдал дээр одоо ингээд судалгаа шинжилгээ хийгээд үзэхээр ямар төрлийн одоо алдаа зөрчил дутагдлууд илүү их гарч идэв. За энэ GPS контроллоор бол энэ 1000 орчим тээврийн хэрэгслийг бол 24 цагаар хийж байгаа. Тэгээ энэ дээр бол мэдээж хэрэг бол энэ осол, саатал, зөрчил одоо энэ хурдны одоо хязгаарыг нь бол хянаа байж байгаа. За одоо автоматар одоо 70 км/цагаас дээш хурдлаад ирэх юм бол сигнал өгөөд за мөн одоо энэ GPS төхөөрөмжөө салгасан, за мөн одоо ингээд зам дагуу одоо зогссон, саатсан байх юм бол одоо араас нь энэ аж ахуйн нэгжүүд рүү болон энэ тээврийн хэрэгслийн байршлыг тогтоогоод энэ жолооч руу одоо шууд холбогдож одоо асууж энэ байршлыг нь тогтоож шалтгааныг нь бол асууж тодруулдаг байгаа. За Автотээврийн нэгдсэн лавлах 1901 2 3 4 гэд лавлах утас маань өглөө 8-аас оройн 22 цаг хүртэл бол иргэдээс бол энэ шууд бол асуусан асуулт бол энэ бүх одоо улсын хэмжээнд байгаа сая 138 мянган тээврийн хэрэгслийн бүртгэл одоо энэ гараж, сав, зам дээр хаасан мөн одоо ингээд олдохгүй байгаа ийм одоо эзэмшигчтэй нь бол одоо шууд одоо 3 дахьчаар дамжуулж одоо шууд холбож өгдөг. Манай одоо лавлах утсаар дамжуулаад холбогдгоо гэсэн. За коронавирустай холбоотой Автотээврийн үндэсний төвөөс мэдээж улсын онцгой комист бас оролцоотойгоор ингээд зам хөдөлгөөнийг яаж хаах уу, тийм ээ Автотээврийн хэрэгслийг одоо ямар хөл хорой тогтоох уу гэдэг өнгөрсөн хугацаанд бол нэлээдгүй арга хэмжээ авагдаад буцаад хорой тавиад эдгээр зохицуулт бол их хийгдэж ах шиг байна. Тэгэхээр одоо яг өнөөдрийн байдлаар энэ цаг мөчид нэвтрүүлэг үзэж олон төрж байгаа энэ үед ер нь ямархуу байдалтай зохицуулт хийгдэж байна. За өнөөдөр мэдээж хэрэг энэ сая зам хаахад энэ зөрчил тээврийн хорой тогтоосон мөн одоо энэ улс хоорондын ачаа тээврийн үйл ажиллагаа бол зогссон. Гэвч бол энэ манай байгууллагын бол нэх хүндрэл бол гараагүй. За ер нь бол төвчж болох зардлуудаа бид нар болохоор бас төвчиж хоошоо урагшаа гүйлгэж энэ зардал дээр бол ингэж ажиллаж байгаа. Ер нь бол энэ 3 сар 4 сард бол энэ ариутгал халдваргүйжүүлэлт дээр нэлээдгүй бас хүч хайж энэ одоо коронавирусын үед бол энэ хариуцлага дургүйжүүлэлтээр нэлээдгүй сайн хийж энэ хөдөө орон нутг руу зорчиж байгаа зорчигчдын энэ халууныг үзэж мөн одоо энэ аж ахуйн нэгжүүдэд ч гэсэн үүргэжүүлэх ийм үүрэг хүлээгээд ажиллаж байгаа. За. Магадгүй иргэдийн зүгээс одоо та түрүү хэллээ шүү дээ. Сая 138 тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож байна гэд бодохоор энэ үнэхээр 3 сая иргэнтэй манай нийт хүн амын одоо юу гэдэг насан турсан 2 сая гаруй иргэн байна гэхэд л сая гар нь бол ингээд замын хөдөлгөөнд оролцсон юм байна. Тэгэхээр ер нь энэ жолоочийн өөрийн хариуцлагын асуудал дээр хилчмээр зүйлүүд зөндөө байдаг баха гэж бодож байна. Тэгэхээр яг хуу сая 138 мянган тээврийн хэрэгсэл яг энэ бүртгэлтэй байгаагаас мэдээж хэрэг дотроо моцикл орж байгаа. Механизм, экскаваторууд нь орж байгаа. За энэ улсын хэмжээнд л дээ. Монгол улсын хэмжээнд бүртгэлтэй байгаа нийт тээврийн хэрэгсэл маань сая 138. За Улаанбаатар хотын хэмжээнд бол
нэг 400 орчим мянган тээврийн хэрэгсэл байгаа. Яг 500 мянган тээврийн хэрэгсэл бүртгэлтэй боловч 400 орчим мянган тээврийн хэрэгсэл. Яг хөдөлгөөнд оролцож байгаа. Хөдөлгөөнд оролцож байгаа. Тэгэхээр бол иргэд маань бол энэ одоо ашиглахгүй болсон тээврийн хэрэгслээ бол энэ манай байгууллага дээр ирж одоо энэ ашиглалтаас нь хасуулах, өөрийнхөө бүртгэлээс бол цэвэрлэх энэ ажлыг бол иргэд маань бас хиймээр байгаа. За мөн дээрэс нь жолооч нарын хариуцлага гэж байж байна. Тэгэхээр одоо мэдээж хэрэг түрүү ярьсан энэ том аврын тээврийн хэрэгслийн жолооч маань жолоочоос эхлээд ер нь замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч болгон маань ер нь бол энэ хариуцлагатай энэ соён гэгэрүүлэх хэмиг одоо бүгд одоо хариуцлагыг хаана ярьж одоо соёлтой одоо энэ техникийнхаа бас нэг жоохон мэдлэгтэй ингэж оролцохгүй бол энэ одоо Монгол улсын чинь нутаг дэвсгэр дээр энэ ославар нь бол ерөөсөө багасахгүй юм л да. Одоо юу гэдэг замын хөдөлгөөнд одоо соёлтой оролцдог явган зорчигч байна. Бас одоо өөрийнхөө иргэний үүргээ биелүүлдэггүй хүмүүс байгаа. Гэлээ гэхдээ манайхан чинь нэг одоо хар үгээр ярих юм бол дайны үеийн л байдалтай байгаа улс оронд нас бардаг хүний тооноос л илүү гарсан олон одоо хүний амь ирсцэн ийм юм зам тээврийн осол байх юмаа гэл ингээд яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ерөнхийдөө бодлого юм маань хэр зөв явж ядг юм бол таны хувьд бол одоо энэ Автотээврийн үндэсний төв ерөнхийдөө энэ Автотээврийн салбарт бол бас хэлтсийн дараагаас нь ахуулаад ингээд өнөөдрийг хүртэл бас удирдах хэмжээнд ингээд ажиллаж байгаа болохоор магадгүй удирдах төвшөнд юм уу алсын хараатай зөв бодлого явуулахад бол нэг их асуудал болохгүй байгаах гэж бодож байна. Гэлээ гэхдээ эх хонд бол та аюулгүй тээврийн жил болгосон гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг чинь зүгээр зарлчаад орхих биш ямар нэгэн одоо ажлууд дөрвтэй ажлууд хийх хэрэгтэй. Тэгэхэд одоо мөнгө санхүүгийн ч гэдэг юм уу бусад эсвэл одоо асуудлууд тулгарч байгаа зүйлүүд ер нь хэр байдаг юм бол доо. За хамгийн гол нь энэ аюулгүй тээвэр гэхээр түрүү хэлсэн. Яг энэ хөдөлмөрийн аюулгүй байдал чиглэл рүүгээ аж ахуйн нэгжүүдэд нэлээдгүй үүргэжүүлээд за тэнд ажиллаж байгаа албан агчдыг энэ яг хөдөлмөрийн аюулгүй тээвэр гэж юу юм бэ гэх энэ одоо хууль эрх зүйн сургалт гарах үр дагаврын чиглэлээр нэлээдгүй сургалтуудыг нь ороод өгөх юм. За манай энэ Автотээврийн Улаанбаатар хотод байгаа энэ техникийн хяналтын үйлчилгээний төвүүд бол мөн өглөө 8-аас оройн 20 цаг хүртэл энэ Улаанбаатар хотод байгаа энэ тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг энэ инженер техникийн ажилчид маань үзээ байж байгаа. За тэн дээр бол мэдээж хэрэг энэ одоо яг л одоо хөдөө гарахтаа одоо та тээврийн хэрэгслээ үзүүлээ. Тэр одоо дугууны хэн болохгүй байгаа юм уу? Дугууны хийн болохгүй байгаа юм уу? Тэр одоо моторынх нь илэгдэл хорогдол юу байгаа? Одоо тэгээд нөгөө торомс нь ажиллаж гин үү, ажиллахгүй байна уу? Тэнхлэг нь одоо азгаа мөрий байна уу гэх мэтчлэн энэ техникийн бүрэн бүтэн байдлыг энэ яг үзлэг онцлогоогоор илрүүлж оншилдог л доо. Тэгэхээр бол иргэд маань бол энэ жилдээ нэг удаа ордог энэ техникийн хяналтын үзлэгтэй бол зайлшгүй одоо ингэж одоо хариуцлагынхаа үүднээс энэ машиныхаа бүрэн бүтэн байдлыг одоо зайлшгүй хангаж энэ замын хөдөлгөөнд оролцож ямаар байгаа. Мөн одоо энэ хөдөө орон нутг руу энэ тээвэрлэлтэнд одоо хийж байгаа энэ хувийн машинууд маань бол энэ ямар ч стандартын шаардлага хангаагүй мөн одоо хурдыг одоо дээд зэрэгтэй хэтрүүлдэг гэх мэтчлэн маш их зөрчлүүд байдаг. Үүнээс үүдээд л энэ хүний амнаас эрсдэх энэ ославар гараад байгаа юм л да. Тийм учраас одоо найдвартай, баталгаатай, даатгалтай тийм ээ одоо хурдын одоо хэмжиж байгаа ийм тээврийн хэрэгслүүдээр ер нь аль биесны одоо хууль эрх зүйн одоо зөвшөөрөлтэй ийм тээврийн хэрэгслүүдээр иргэд маань одоо үйлчлүүлээрэ гэж бас нэг жоохон уриалмаар байгаа. Тэгэхгүйгээс одоо яг нэг хууль ус гэж ярьдаг байхгүй. Хувийн одоо энэ таксинуудаас ялангуяа одоо хөдөө орон нутагт дээр явж байгаа энэ хурд хэтрэлт энэ одоо эвдэрхий хэмхэрхий машин мөн одоо энэ одоо өвөл одоо ингээд зуны дугуйтай явж явах гэх мэтчлэн ийм зөрчлүүд нилээдгүй байна л да. Үүнээс улбалал энэ ославар нилээдгүй гараад байна. Би ингэж одоо тань л да манай Монгол улс ч бас дэд бүтцэд одоо зам те их хөгжил муутай хүн ам цөөтөө мөртлөө одоо баг хүн амынхаа 1% тэнцвүүц тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцоод явж байна. Тэгэхээр энэний угшлыг юу гэж харж байна гэхээр
импортоор орж ирж байгаа машин өөрөө мөргөлдсөн, осолд орж исэн, эсвэл одоо милийн буцаацсан ч юм уу нилээ одоо хуучирсан, засварт орцсон тий ийм машинууд ингээд импортоор маш их хэмжээгээр орж ирэх юм. Тэгээд тэр хямдхан юу ч байдгийн чанар муутай. Тэгээд тэрийг ингээд ихэнх хүмүүс бол одоо би ч хэл ялгаагүй хар зах дээрээс л нэг машин худалдаад авчиж байгаа байхгүй. Тэрийг тэгэхээр бүрэн онцлогоонд ороод энэ үнэхээр өмнө нь ийм түүхийг туулсан машин байна гэдгийг манай одоо онцлогооны төв маань гаргаж өгөх чадамжтай байна уу? Тийм одоо боломжийг бий болгохын төлөө бас хийж байгаа ажлууд юу байна хөө? За яг тэгэхээр бол энэ чиглэлээр бол өнгөрсөн жилээс бол судалгааны ажлууд хийгээд Япон одоо Солонгос улсуудтай хамтраад мөн одоо манай холбогдох одоо инженер техникийн ажилчид энэ одоо Япон улс төр яг энэ гарал үүсэл нь хаанаас гарч ийн энэ огшны худалдаа гэж юу гэдгийг энэ яаж хасагдаад энэ Монгол улс руу одоо ямар машинууд хэрхэн хаанаас ачигтаад яаж орж ирдэг юм бэ гэсэн энэ судалгааны ажлуудыг хийгээд холбогдох хүмүүс маань очиж уулзалтуудыг хийгээд энэ жилээс одоо чадвал бүр эх сараас энэ одоо энэ автомашины одоо гарал үүслийн түүхийг одоо авсан ингээд мэдээллийн бааз үүсгэж одоо тэндээсээ одоо тэр машины одоо өмнө хийн унжсэн хэдэн удаа ославард орж исэн хичнээн яг мил гүйсэн хэдэн километр гүйсэн явсан байгаа. Тэрийг нь яг л одоо үнэ шударгаар нь Монгол улстай оруулж ирэхгүй бол дандаа нэвтрэл гэмтэлтэй тээврийн хэрэгслүүд орж ирээд л хүний амаас хэрэгстэй байна л да. Тэгэхээр одоо энэ милийг ер нь ингэдэг нэг яг үнэн зөв тодорхойлсон үгүйг нь магадлах манай тийм онцлогоо байна уу? За яг өнөөдрийн байдлаар бол тийм бол боломж байхгүй байгаа тий. Тийм. Тэгэхээр бол одоо энэ манайхан ч ингээд хасчдаг л гээд байгаа шүү дээ. 400 миль явсныг одоо 40 болгочдөг ч юм уу тийм ээ. Тийм. Тэгэхээр бол Японоос бол одоо огшингийн худалдаанаас яг худалдагдаад Монгол руу ачигдахдаа одоо нэг 300-аас 400 мянга явцсан байхад Монгол улсын хил дээр орж ирснийхаа дараагаар одоо 70-80 мянга явдаг ч юм уу. 40 мянга ч болчих ч тийм үү. Янз бүрийн юмнууд бол байдаг л да. Одоо амьдрал дээр яг л юм байгаа. Тэгэхээр бол энэ машин худалдаалдаг энэ иргэд маань ч гэсэн одоо жоохон их оронч байж одоо энэ бидний бас энэ дөрвөн зүгээс хийж байгаа ажлыг бас дэмжиж одоо энэ Японы одоо мэдээллийн санг солилцоод ирэхээр бас эсэргүүцэлтэй тулгарч ийн л да бас. Тийм. Одоо ингээд амьдрах гэж ядж байгаа хүмүүсийн одоо хоол руу орлоо барьлаа гэдэг ч юм уу. Янз янзын шүүмжлэлүүдийг дагуулж байна. А энэ маань бол алстаа бол хэрэгтэй байхгүй юу? Яг одоо энэ үнэхээр үнэнчээр 400 мянга явцсан машиныг энд ирээд тэр хүмүүс маань за нэрээ 400 мянга явцсан машин юм байх шүү. Нэрээ одоо 2 удаа аварт орсон багт нь одоо би авч байгаа юм байна гэдэг ч юм уу. Тэгээ энэ машиныхаа гарал үүслийг нь үннийг нь мэддэг ийм болчих юм бол энэ алстаа ер нь хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. Тийм. Тэгэхээр яа харахгүй танах бол Автотээврийн үндэсний төв гэдэг бол бас бодлого зангиддаг, бодлогоо гаргадаг, дээр нь хэрэгжүүлдэг, гүйцэтгэдэг ийм байгууллага. Маш олон аж ахуйн нэгж байгууллагуудтай холбогдож ажилладаг. Тэднэрт тавих хяналт шалгалт мөрдүүлэх дүрм журам гэд маш олон юм байгаа. Тэгэхээр зүгээр улсын хэмжээнд дайлангуй хөдөө орон нутагт гэдэг юм уу тийм ээ танаа Автотээврийн үндэсний төвийн бас салбар байгууллагууд нэгж хүмүүс ажил хариуцсан хүмүүс байж л байгаа. Тэгээд орон нутагт ер нь энэ байдал нь илүү одоо юу гэдэг асуудалтай, эрсдэлтэй, хууль дүрм зөрчсөн байдал нь илүү их байна уу? Хаана илүү их асуудал байна гэж үзэж байна. Мэдээж хот бол төвлөрлөгтэй болохоор ихэнх хувь нь хоттой гарч магадгүй юм л да. Тэгэхээр бол яг хуу энэ хамгийн нэн төрөнд бол энэ нүүрс тээвэр хийж байгаа гашуун сухад бомбт маань байгаа. За энэ дээр нь бол нэг 189 аж ахуйн нэгжийн 15,000 орчим тээврийн хэрэгсэл байгаа. За тэн дээр маань бол энэ зохицуул зохион байгуулалтыг хийхэд бол нэлээд хүндрэлүүд гарч эхэлж ирсэн. Тэгээ энийг бол энэ програмчилж өгөөд за мөн энэ хяналт шалгалт төлөвлөлт зохицуул зохион байгуулалтуудаа нэг жоохон зөв хийгээд ирэхээр энэ маань нэг жоохон нэг цэгцэрэг шатанд ороо явж байгаа. Тэгэхээр бол бид нөгөө бүгд найрамдах хятад ард улсын таага бол хилцээр хийгээд за нэг хятадууд маань одоо яг энэ үйлрэлдээ тэдийг авна, дараагийн үйлрэлд тэдийг авна гэдэг төлөвлөлт хийдэг. Тэр төлөвлөлтөөгөө бид нар өөрсдөө бас тээвэр төлөвлөлтөд уялдуулаад тэгээ хилцээрийнхээ дагуу энэ зохицуул зохион байгуулалтуудаа хийдэг. Тэгэхээр бол энэ бомбтууд дээр тээвэрлэлт хийж байгаа дээр бол энэ манай иргэд маань бол одоо хяналт шалгалтыг эсэргүүцэх мөн одоо энэ жолооны эрхээ асуулсан мөн одоо жолооч биш нөхдүүд маань бол нилээдгүй одоо энэ
ажил хариуцж байгаа хүмүүстөө дайрах, хян шалгалтыг эсэргүүцэх ийм явдлууд бол нилээдгүй гардгийн хүндрэж хэрэгдэл. Тэгээ энийг бол мөн одоо энэ цагдаагийн байгууллагатайгаа хамтраад бол бид нар бол аж ахуйн нэгжидийн шаардлагуудыг нь өгөөд тэгээ энэ тээвэрлэл гарахаас нь өмнө энэ тэр одоо энэ шалгагч манаг тээвэр зохицуулагчид нь нэлээд хариуцлагатайгаар гаргаач гэсэн иймийг шахалтуудыг баг багаар ерөнхийдөө бол энэ зэгцрээ явж байгаа. Тэнд чи одоо 14 мянган жолооч байна гэдэг бол хичнээн нь мэрэгсэн жолооч байгаа. Энэ нөгөө мэрэгшүүлэх гэдэг бол их чухал юм шиг байгаа. Тэгээд мэрэгсэн жолоочийн бас хүрэлцээ хангамжийн тийм сайнгүй үйл юм шиг байгаа юм да. Тэгэхээр зөвхөн гашуун сухад бомтон дээр гэхэд бол одоо 14 мянган жолоочийн ийм судалгаа байдаг. Тэгээд яг энэ тээврийн нэгдсэн систем зохион байгуулалтанд ороод энэ нийгмийн даатгалын програмтай холбоод ингээд нарийн үзэхээр 6500 орчим яг жолооч маань бол тэнд байгаа гэсэн ийм судалгаа гарч ирж байгаа. За шивээ өрн бомтон дээр бол нэг 2500 жолооч байна гэсэн судалгаа байсан боловч энэ одоогийн байдлаар бол 1800 орчим одоо яг мэрэгсэн одоо улс хоорондын ачаад хэвлэх зөвшөөрөлтөй ийм жолооч байна гэсэн ийм судалгаанууд байгаа. За өнөөдрийн байдлаар бол хамгийн том одоо ачаа эргэлж байгаа бомт бол гашуун сухад бомт. Дараа нь бол энэ шив өрнгийн бомт. Тийм одоо замын үүдийн бомт гэж дараа нь орж байгаа. Тэгэхээр одоо бас ерөнхийдөө бол нүүрс тээврэлт зогссон одоо цаг үе байна. Гэхдээ нээх гээд байгаа шүү дээ. Одоо ингээд 11-ээс нээ гэж байгаа. Тэгэхээр энэний бэлтгэл ажил юм дээр танаа Автотээврийн үндэсний төв ямар байдлаар хэр ажил ер нь нугалчаад байна? За өнөөдрийн байдлаар бол энэ мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, галийн ерөнхий газар, хил хамгаалах ерөнхий газар, уул уурхай аяам гээд холбогдох бүх байгууллагуудаа уулзалтуудыг хийгээд мөн одоо энэ мэрэгжлийн хяналтын байгууллагын одоо заавар зөвлөгөөний дагуу хариуцгал халдваргүйжүүлэлтийг хийгээд энэ тээвэр төлөлтөө хийгээд зохион байгуулалтанд оруулаад аль болохоор одоо иргэдийн бөөгнөрлийг үүсэхгүйгээр ингээд төлөвлөлтөө хийгээд ингээ явъя гэд манайхан бол бэлтгэл ажлаа хангацсан явж байгаа. Өнөөдрийн байдлаар бол манай албаагчд болон энэ уул уурхай сайдаар ахлуулсан ажлын хэсэг энэ гашуун сухад бомт өмнөгов аймагт ажиллаж байгаа. Энд миний түрүүний бас асуусан одоо нөгөө жолоочийг мэрэгшүүлэх асуудал ч гэсэн наана хийгдэх тийм боломжууд ер нь хэр байсан бол одоо цөөхөн тооны жолооч нь мэрэгшсэн жолооч байх гэдэг шүү дээ, тийм ээ. За энэ мэрэгшүүлэхтэр бол хэд хэдэн жолооны курсууд бол яг энэ хүнд даацын тээврийн хэрэгслийн сургалтуудыг бол хийдэг. Тэгээ бол одоо яг энэ дээр одоо яг хэдэн тэнцээ шаардлага хангаж байгаа хэдэн тэнцэх байгаа. Ер нь бол энэ мэрэгсэн жолоочийн нөөц одоо суур баазыг бий болгохыг бол энэ аж ахуйн нэгжүүд маань бол нэлээдгүй бэлдэж байгаа. Тий. Одоо бол цаашдаа бол энэ програм тээврийн нэгдсэн системээр нэлээдгүй ингээд шахаад ирж байгаа учраас тэр аж ахуйн нэгжтэй одоо тогтвор сууршилтай байхын тулд бол иргэд маань нэлээд хариуцлагатай энэ аж ахуйн нэгжтэйгээ бол хандаж эхэлж байгаа. За тэгэхээр Автотээврийн үндэсний төвийн дарга бас нэвтрүүлэгт орж байгаа учраас би үзэгчдийнхээ өмнөөс энэ нөгөө жолооны үнэмлэхний асуудлыг нэг хөндөд орхиё гэж бодоод байна л да. Ерөнхийдөө та хэлсэн нийт бүртгэлтэй 1138 тээврийн хэрэгсэл байна гэдэг чинь их багаар бодтол энэ хэмжээний жолоочийн үнэмлэхтэй хүмүүс байх ёстой л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо тээвэр автозамын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарын маань энэ үнэмлэхний одоо мэдээллийн нууцлал байдаг юм уу, үнэмлэхний шинжиллийн асуудал мөн одоо нэлээд хүлээгдэж байна гэдэг бас асуудал яригадаад байгаа, үнэмлэх олголтын асуудал нь. Тэгэхээр энэ тал дээр ер нь ямар хөө ахс дэвшил гарсан зүйл байна? За энэ маань бол цагдаагийн ерөнхий газрын энэ лицензийн төв дээр энэ жолооны үнэмлэхнийг одоо хэвлэлд шалгалт авах энэ процессын ажил нь бол явагдаж байгаа. Одоо манай байгууллага дээр бол энэ тэр зам лицензийн төвөөс одоо жолооны үнэмлэх авсны дараагаар дахин сургалтанд суугаад энэ улс хоорондын ачаа тээвэр, энэ хот хоорондын зөрчил тээврийг энэ мөн одоо аюултай ачаад тээвэрлэх энэ сургалт руугаа мэрэгшээд тэгээ манай дээр шалгалтаа өгөөд ингээд мэрэгсэн жолооны үнэмлэх гэдээ авч байгаа. Энэ дээр бол нууцлалыг нь бол мэдээж иргэн аль улсын стандартын шаардлагыг хангасан ийм үнэлэх манай байгууллагын хувьд бол өгөө явж байгаа. За энэ лицензийн төвийн хувьд бол яг хуучин хിവэрээ саарл үнэлэх үед тэрүүгээр бол явж байгаа. Энэ сая өнөөдрийн сонссноор бол нэг одоо нөгөө бэлтжснийх нь хүрэлцсэн муутай удаашралтай гэсэн асуудал маань бол нэлээд гайгүй болоо явцсан юм л.
Тийм. Тэгэхээр би ерөөхдөө Автотээврийн үндэсний төвийг бол салбар дундын үйл ажиллагаа, хамтын ажиллагаа хамгийн их чухал шаардлагатай ийм бас салбар гэж хардаг л да. Эн чинь бол маш олон аж ахуйн нэгжүүдтэй холбогдож ажиллаж байна, тийм ээ. Одоо тэр автобус, автотээвэр машин оруулж ирж байгаа компаниуд байдаг юм уу? Зорчигч тээврийн үйл ажиллагаа эрхэлж байгаа компани. За одоо юу гэдгийг улс хоорондын болон олон улс хоорондын одоо тээвэр хийж байгаа гэдэг ингээд. Тэгэхээр танаа одоо үйл ажиллагааны цаашдын юу гэдэг хууль эрх зүйн орчин гэдэг юм уу, үйл ажиллагаагаа явуулахад бас тэг саад болж байгаа дүрм журмын өөрчлөлт шинжилт хийгдэх шаардлагатай тийм нөхцөл байдал ер нь харагдаж байна уу? За өнөөдрийн байдлаар бол энэ автотээврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тал дээр бол манай байгууллагаас бас тодорхой саналуудаа бол боловсруулаад явж байгаа. За мэдээж хэрэг энэ иргэдийн ойлгохгүй байгаа, ойлгомжгүй байгаа энэ асуудлууд нь юу юм? Иргэдэд ямар хүндрэл бэрхшээлүүд тулгараад байгаа. Энэ тал дээрээ бол энэ автотээврийн нэгдсэн лавлахаараа иргэдээс санал шүүмжлэлийг авж гин. Мөн одоо энэ Автотээврийн үндэсний төв гэсэн Facebook пэйж хуудасаараа шууд бол энэ онлайн чатуудыг аваад байгаа. За мөн одоо энэ гар утасны аппликейшн хийж байна. За гар утасны аппликейшн хийснээрээ бол одоо гар утсан дээрээсээ энэ манай байгууллагын үйлчлэгээнүүдийг бол түргэн шуурхай авах, мэдээллийг авах. За мөн цаашлаад бол гар утаснасаа тээврийн хэрэгслээ энэ тоон гарын үсгийг ашиглаад энэ тээврийн хэрэгслээ бусдад одоо шилжүүлэх энэ үйл явцыг хүртэл одоо хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөд бол ажиллаж байгаа. Түрүүн та бид хоёр одоо номерууд дээр ямар одоо ялгаатай байдал бий болж байгааг үзүүлсэн. Тэгэхээр би зөвөр өнгөнөөс гадна тухайн дугаарын одоо нөгөө тоонд манайхан бас их ач холбогдол өгдөг шүү дээ, тийм ээ. Одоо зарим нь бол бүр одоо ингээ мөнгөөр худалдаж авлаа, нэлээд хэдэн төгрөг зарцууллаа, гоё номер авлаа, өөрийнхөө одоо хүсэл биелүүлдэг номерыг авлаа ч гэдэг юм. Одоо нэг тиймэрхүү одоо хийдэл гэх юм уу, энэ бол одоо хууль зөрчиж байгаа асуудал шүү дээ. Ийм зүйл одоо ер нь байна уу? За өнгөрсөн оны намраас эхлээд энэ улсын дугаар олголтыг захимжуулах ажлыг бол хийсэн. За энэ нэлээдгүй бас сайн програм хийгээд энэ програмаараа дамжуулаад ерөнхийдөө иргэд маань бол гар утаснасаа болон одоо энэ интернет онлайн байгаа хаанаас ч гэсэн одоо өөрийнхөө одоо регистрийн дугаараар эхний удаадаа бол импортоор орж ирж байгаа тээврийн хэрэгслүүдтэй өгөөд мөн одоо хөдөө орон нутгаас Улаанбаатар руу шилжиж ирж байгаа иргэдтэй энэ одоо улсын дугаар захиалж авах боломжийг олгож байгаа. Тэгэхээр бол энэ програмчлалсан учраас бол иргэд маань бол Азийн дугаарууд нь ороод нэг 24 цагийн дараа захиалагдаад мөн одоо ингээд ахгүй бол дахиад ингээд програмчлагдаад яг тэр цагтаа ингэж дахиж гарч ирээд дараагийн иргэн цагтыг авч чадахгүй бол дахиад мөн дараагийн иргэн авдаг. Азийн дугаар гэдэг нэртэй юм уу? Тий, одоо бол тэгээд ямар ч иргэн дурын газраасаа ороод захиалал авч болж байгаа л да. Дугаараа. Тэгээ анх бол энэ иргэд бол зүгээр одоо юу гэдгийг сонирхоод бол энэ манай энэ сайт руу нэлээдгүй хандж ирсэн. Эхний өдөр бол 160 мянган иргэн хандсан. Дараагийн өдөр нэг 130 мянган иргэн, тэрний дараагийн өдөр нэг 100 мянган иргэн хандаад зүгээр ахгүй ч гэсэн за энэ ер нь болж ийн үгүй гэдэг байдлыг нь бол шалгаж нэлээдгүй иргэд одоо интернеттэй газраас иргэн болгон одоо гадаадаас ч гэсэн одоо ажил дээр байгаа иргэн болгон одоо сонирхож болж ийн. Авах яг хэрэгцээ байгаагүй ч гэсэн зүгээр зориуд оруулж үзэж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо бол иргэд маань бол яг одоо хэрэгцээ шаардлагатай одоо импортоор орж ирсэн тээврийн хэрэгслийг аваад за одоо би одоо 3 дахь өдөр явмааргүй байна, 4 дахь өдөр зогсмоор байна гэдэг ч юм уу. Тэр байдлаа одоо харгалзан үзэж ин дугаараа одоо байгаа дугаараа онлайнаар нь ороод альч газраас одоо захиалах юм бүрэн боломжтой болсон. Энэ ч л одоо иргэдийн бас нэлээдгүй саашаалыг хүртээ явж байгаа. Энд асрам дэлхийд бол энэ улсын дугаарын давхцал гэдэг зүйл бол одоо бүрэн арилсан гэж хэлж болно бас. За тэгэхээр ерөнхийдөө манай нэвтрүүлэг бас өндөрлөгт өгч байна. Тэгээ би нэвтрүүлгийн төгсгөлд өөрийг тань юу гэж асуух гээд байна гэхээр Автотээврийн үндэсний төв гэдэг бол мэдээж бодлогын яамтайгаа хамтраад тийм ээ бусад мэргэжлийн байгууллагуудтайгаа хамтраад
энэ авто замын хөдөлгөөнд хэрхэн яаж оролцвол, ямар зохицуулалт хийвэл, ямар зөв бодлого шийдвэрийг гаргавал үнэхээр одоо бид чинь замын хөдөлгөөнд оролцохдоо бүр ингээд стресстэй болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ийм одоо тайван байдлаар аз жаргалтайгаар гэх юм уу да, тийм ээ, ингээд хөдөлгөөнд оролцдог тэр одоо хөгжлийг бий болгох вэ гэдэг дээр танд бас одоо бодож байгаа алсын одоо ингээд хараачилсан зүйл бас байгаа хаа гэж бодож байна. Тэрнээс хаваалцахгүй юу? За мэдээж хэрэг Монгол улс маань бол үйлдвэрлэгч орн биш. Тийм учраас одоо тэр болгон одоо хүн болгон энэ шин тээврийн хэрэгслийг одоо худалдаа авах боломжгүй байгаад байдаг. Тэгэхээр бол энэ төрийн бодлого шийдвэр маань аль болохоор урт хугацаанд энэ цоо шин тээврийн хэрэгслийг одоо энэ төлбөрийн уян хатан нөхцөлтэй одоо банкны системтэй уйж төлбөрийн одоо уян хатан нөхцлөөр одоо энэ шин тээврийн хэрэгслийг худалдаа авах дата нөхцөлийг бүрдүүлмээр юм шиг байна. Цаашлаад энэ одоо энэ хуучин тээврийн хэрэгсэл дээр энэ банк усуудын энэ олгож байгаа энэ зээлийн замбраагүй байдал бол нилээдгүй. Одоо нэг 2 сая төгрөгтэй юм уу сая төгрөгтэй байсан ч гэсэн урьдчилгаагийн төлөөл банк ус дээр одоо орлогоо нотлохгүйгээр очиод дурын иргэн очил тээврийн хэрэгсэл худалдаж аваад байна л да. Тэгэхээр бол энэ тээврийн хэрэгсэл одоо худалдаж авах энэ босгон маань бас нэг жоохон бас нэг үе шаттай өндөрсөд тэгээ энэ цоо шин тээврийн хэрэгсэл худалдаж авч байгаа иргэдийг арай нэг дэмжсэн бодлого байвал нэлээдгүй зүгээр юм уу. Тэгээд энэ жолооны курсүүд маань ч гэсэн энэ жолооч бэлтгэхдээ нэлээ хариуцлагатай, чанартай энэ замын хөдөлгөөний аюулгүй байдал гэж юу вэ? Энэ техник гэж юу вэ? Энэ тал руугаа энэ сургалтынхаа энэ онол практика нэлээдгүй чангатгаж энэ хугацаагийн ч гэсэн энэ бодлоор жоохон урт тавьж чанартай жолооч бэлтгэжиж одоо ухамсартай соёлтой жолооч нар бэлтгэгжиж энэ замын хөдөлгөөнд одоо энэ түүжрэл соёлтой одоо энэ ославаар багасах юм болов гэсэн ийм бодолтой явдал. За баярлалаа. Өнөөдрийн манай цаг үе үзэл бодол нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Автотээврийн үндэсний төв төрийн өмчт үйлдвэрийн газрын захирал Б.Гүрсоронзон оролцлоо. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Танай хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ингээд дараагийн цаг үе үзэл бодол нэвтрүүлгээр уулзъя. Баяртай үзэгчдээ.